Америкчууд тусгаар тогтнолоо зарлаж, хувьсгалын төлөөх дайнд ялж, бас үндсэн хуулиа батлаад жилч хүрээгүй байлаа. Харин энэхүү хувьсгалын салхи Атлантын далайн цаана Францад хүчтэй сэвэлзэж эхлэхэд ирээ. Хэдий Америкчууд Францын хааны тусламжтайгаар ялсан ч Францад ирэх ашиг харагдахгүй байлаа. Аягны хариу өдөртөө ахтны хариу жилдээ гих зүүрүг хэрэгжээгүй гэсэн. Гэхдээ Америкийн хувьсгал Францад нөлөөлснийг нь тооцвол Америкчууд алт мөнгөөр биш, харин хувьсгалын галаар ачийг нь хариулсан гэж ойлгож болох юм. 1789 оны Францын хувьсгал нь хүн төрөлхтний түүхэнд хамгийн чухал үйл явдал бөгөөд дэлхийн өнцөг болон бүрд өөрийн нөлөөгөө үзүүлсэн байдаг. Хэрэв уг хувьсгал өрнөөгүй байсан бол өнөөгийн бидний хувь заяа хэрхэхийг тэнгэр л мэдэх байсан бизээ. Медичи гэр бүлийн үлдээсэн өв. Наран хаан химээ алдарсан 14-р Луи хааны үеийн Францтай танилцсан. Тэрээр химжээшгүй ирэхээр төр барьж, хожим бурхны л өмнө хариуцлага хүлээнэ химээх итгэл үнэмшилтэй нэгэн. Хэдий тиймч урлаг, уран зураг, архитектур, хөгжим, яруу найраг зэрэг салбаруудаар бүс нутагтаа толгой цохиж байсан юм. Швейцар луга хөгжиё гэдэг шиг Европын бусад гүрнүүд Францыг үлгэр жишээ болгож байлаа. Гэхдээ улс төрийн эрх чөлөөний асуудал дээр муудан тавьж байсан гэдэг. Тухайн үеийн Францын нийгэм язгууртан, сүм хийд, жирийн иргэд гэсэн 3 давхаргаас бүрдэж байжээ. Нийт хүн амын 1% хувийг бүрдүүлдэг язгууртан ноёд Францын бүхий л газрыг өмчилж, тансаг ордондоо хэвтэнэ. Харин католик сүм ихнэн онцгой эрх юм бидэлцгээдэг бол ард иргэд нь хүнд хүчээр ажиллаж амиа зогоно. Амьдрал нь хэцүү байхад татвар нь жил бүр нэмэгдэнэ. Төрийн бодлогыг шүмжилсэн хэмгүйгч шоронд хорж, тамлан зовоохоос гадна хаан хүссэн үедээ хэнийгч баривчлан хорих онцгой эрхтэй байлаа. Тэгвэл Францын хаант засаг чухам яаж урлаг, уран зураг, архитектурын тэргүүлэгч гүрэн болов? Францын хаан эрх мэдлээ багасгаж парламенттайгаа хуваалцдаггүй байсны цаад шалтгаан нь юу байв? Энэхүү асуултын хариу биднийг сэргэн мандалтын үеийн Итали орн руу аваачих болно. Сэргэн мандалтын үеийн Флоренц. Суу төрн зураач, баримлч, зохион бүтээгч Леонардо да Винчи тэдгүүрийн насан дээрээ өчлөө. Францын хаан 1-р Францис түүний хосгүй авьяасыг биширч, туршлагыг нь Францад нутагшуулах хүсэлтэй байж л дээ. Ингээд түүнд татгалзаж болохгүй санал тавьснаар Мен да Винчи зурж тусгаагүй Моно Лиза хөргөө аван Франц руу нүүж, тэндээ бурхан болсон түүхтэй. Чухам ингэж л Францад урлаг жинхэнэ утгаараа цэцгэлэн хөгжих суур тавигджээ. Харин тун удалгүй 1-р Францис хаан удам залгах хүүгээ Катрин де Медичитэй гэрлүүлснээр бүх зүйл эхэлсэн юм. Медичи гэхээр ихэл дотн санагдаж байгаа биз? Хувьсгалын хүрд нэвтрүүлгийн гол хэргийн эзэн, хэнгэргийн төхөр Медичи болбос Италийн сэргэн мандалтын үеийн урлагийг тэтгэгч Флоренцийн тэргүүн баян, банкир, улс төрч гэр бүл билээ. Хувьсгалын аргаар Итали төдийгүй Европыг харцаараа удирдах гэсэн хорон амбицтай Медичи гэр бүл Францын хааны санд асар их хандив өгснөөр өөрийн охтыг Францын хатад болгож чадлаа. Хамгийн хачирхалтай нь Медичи удмын эмэгтэйтэй гэрлсэн Францын хоёрч хаан бүгдээрээ гадны нөлөөтэй нас нөхчөж хааны эрх мэдэл Медичихний гарт очиж байв. Ингэснээр Медичи хатад Европын үндсэг булан бүрээс уран бүтээлчд урин залж Францад урлагийн сор бүтээл төрүүлж байла. Францын 14-р Луи хааны эмэг их хүртэл Мария де Медичи байжээ. Тухайн үеийн Европын гүрнүүд шашны дайнаас болж ихээхэн хямарч байла. Улсын сан хөмрөг тэр жигтэй дайн зарцуулагдан ард иргэдийн парламентэд итгэх итгэл алдагдаж улс дотоож талцаж хуваагдаж байсан цөөн цаг. Чухам энэ нөхцөл байдлаас болж төрийн эрх мэдэл нэгхэн хүний гар төвлөрч чангагаараар улсаа удирдан гэсэн ухагтун бий болжээ. Өөрөөр хэлбэл химжээлшгүй эрх хааны эрх мэдэл бүрэлдэн тогтсон үндэс суурь гэсэн үг. За, Франц руугаа эргэж орё.
Францын хаан язгууртнуудын дээрэнгүй байдлыг хэсэг бүлэг хүмүүс зүгээр хараад сууч чадсангүй. Тэд Английн улс төрийн эрх чөлөөний үзэл, Америкийн тусгаар тогтнолын тунхаг бичиг, үндсэн хуулийн загварыг судалгаас гадна урлаг, философи, уран зохиол, байгалийн шинжлэх ухаан зэрэг салбарыг шинээр цогцлох шаардлагатай хэмээн үзжээ. Энгийн тулд тэд Европоос гадна Дээрс, Хятад буюу Манчжин гүрнээр аялж ард иргэдийнхэн сэтгэлгээ, амьдралын хэв маяг, төрийн удирдлагын систем зэргийг нь судалж байлаа. Өөрөөр хэлбэл францчуудын сэтгэлгээг бүрэн өөрчилж байж л нийгмээ өөрчилнө хэмээн итгэж байсан юм. Гэрлийн зүг. Парисийн 6-р дүүрэгт орших нэгэн копи шопт оюунлаг залуус цуглаж олон сэдвээр хилэлцүүлэг хийж байлаа. Болохгүй байгаа нийгмийг чухам яаж сайжруулах, гадны ямар туршлагыг авах, францчуудыг хэрхэн гүн нойрноос нь сэрэх вэ хэмээн шүндэл хүртэл бүү халтгах болов. Ингиж явсаар тэд өөрсдийн философийн бүтээлээ төрөх санаагаа олж, бичиж эхэлсэн номын хэсгийг бусдад үзүүлж, санаа бодлыг нь сонсгох болжээ. Чухам эндээс л агуу философичд болох Дени Дидро өрийн алдарт нэвтрхий толь бүтээлээ төрөх санаагаа олсон гэдэг. Үүний дараа Вольтер өрийн Кандид номоо, Жан-Жак Руссо нийгмийн гэрээ номоо, Монтескье Перс захлууд хуулийн амин сүнс номнуудаа ээлжилчээр нь гаргаж, соён гэгээрлийн хөдөлгөөнийг утгаар нь ихлүүлсэн түүхтэй. Дээрх сэтгэгчдийн цуглан уулздаг байсан уг кофе шопт Америкийг үндэслэн эцгүүд болох Бенджамин Франклин, Томас Джефферсон хүртэл ордог байсан ажээ. Ийхүү францчууд гүн нойрносоо сэрцгэж, хэмжээл шүүрхэд хаант засаг, сүм хийдийн дарангуйлал, язгууртнуудын хандлагыг төвчих төвчээрийнх нь мянцсан утас тасархад тун ойрхон байлаа. 1755 онд Португалийн Лиссабон хотод маш том газар хөдлөлт болоодохлоо. Болголохтой бүр христийн шашны хамгийн том баярыудын нэг бүх гигантнуудын өдөр тохиолдчихжээ. Ингээд ард иргэд нь бурхан байдаг гэдэгт эргэлзэж эхлэх нь тэрээ. Энэ явдлыг Германы философч Эммануэль Кант гамшигын учир шалтгааныг бурханы уур хилэнтэй холбон тайлбарлах нь гутам шиг. Юм болгоныг мухар сүсгээр биш, харин шинжлэх ухаанлаг нүдээр л хар. Хүндрлөгтөн имерхүү гамшигт байнгын бэлэн байх ёстой хэмээн айлджээ. Соён гэгэрлийн үеийн философичдын бүтээлүүдийг төрлөг Францад нь хэрэгжихээс өмнө Америкчууд хөрсөн дээрээ буулгаж чадсан нь хачирхалтай. Америкийн үндсэн хууль батлагдсанаас хэдхэн сарын дараа Францын хантус их хэмжээний ургац алдсан нь байдлыг улам дордууллаа. Дээшээ тэнгэр хол, доошоо газар хатуу хэцүүхэн байдалд орсон 16-р Луи хаан төрийн зөвлөлөө яралтай хуралдуулахаар болжээ. 1614 оноос хойш огт хуралдаагүй уг төрийн зөвлөл гэдэг нь хагас парламентийн бүтэцтэй байгууллага бөгөөд Францын 3 анги давхархыг төлөөлдөг байв. Нийгэм өөрчлөгдсөн чухам ингэж л төрийн зөвлөл 1789 оны 5-р сарын 5-ны өдөр Версалийн ордонд маш ширүүн уур амьсгалтайгаар эхэллээ. Чуулганы танхимд язгууртнууд, санвартнууд хөрхий жирийн иргэдийн төлөөллийг ихэл муухай харж дорд үзэж байлаа. Бүр болоогүй, жирийн иргэдийн саналыг битгий тооц хэмээн өдөж эхэллээ. Уурлаж бухимдсан жирийн иргэд хариуд нь: "Бид таа нарт хангалттай доромжлууллаа. Олон зуун жил бид дуугүй байлаа. Твчээр гэдэг зүйл хязгаар ташгүй. Бид өөрсдийн үндэсний ассамблеа байгуулж төрийн эрх мэдлийг өөрсөддөө авна" хэмээн айлджээ. Энэ явдлаас нэг сарын дараа жирийн иргэд зарим ядгууртнууд санвартнуудыг игнэндээ нэгтгэж талбайн теннис тоглоход зориулагдсан нэгэн том заалан цугларлаа. Гол зорилго нь тэд Америкийн үндсэн хуулийг их сургуулжаа болгон Францын анхны үндсэн хууль хилэлцэж батлах хүртэл яасан ч тарж явахгүй хэмээн цусан андгай тангараг үргэжилдэв. Гэтэл хаан үнийг нь олж мэдээд хүчээр тарах гэтэл бүтсэнгүй. Аргагүй байдалд орсон хаан маань үндсэн хуулийн санааг нь арай ятан дэмжлээ. Гэтэл 7-р сарын 11-ний өдөр 16-р Луи хаан жирийн иргэдийн хамгийн хүндэлж хайрлаж явдаг сангийн сайдыг албан тушаалаас нь огцруулж, орон нутгаас нэмэлт цэргийн хүч дуудатглаа. Ингээд уур бухимдал нь дээд цэгтээ хүрсэн францчууд 3 хоногийн дараа юу тааралдсанаараа зэвсэглэн босоцгож, улс төрийн хэрэгтнүүдийг хордог Бастил шорон руу дайран орж, уйгуудыг захирагчтай нь хөнөөжээ. Чухам ингэж л Францын хувьсгал дэгдэж, улмаараа дэлхийн дахиныг цочроосон ажээ. Энэ үед гайхаж сандарсан 16-р Луи хаан
Энэ бослог уу? Үгүй эрхэм дээдсээ, энэ бол хувьсгал. Чухам ийм л зүйл болсон билээ. Бүгэл бүтэн нэг сар үмээ самунд автсны эцэст Францчууд соён гэгээрлийн үеийн сэтгэгчдийн үзэл санаанд тулгуурлан хүний болон иргэний эрхийн тунхаг бичгээ баталж чадлаа. Харин хойтон жил нь хувьсгалын нэг жилийн ойн баярыг ёслол төгөлдөр тэмдэглэлээ. Энэхүү арга хэмжээнд 16 дугаар Луи хаан "Миний бие Францын хувьсгалын үр дүнд үүссэн шин төрдөө үнэнч байх болно. Нийт ард түмнээ сонгогдсон парламенттай төрийн эрхийг хамтдаа барина" гэдгээ үүгээр тангарлаж байна хэмээн зарлжээ. Үүнийг сонссон францчууд "Хаан мандтгваа, хаан мандтгваа" хэмээн нэгэн дуугаар хашгирлаа. Ингээд хувьсгалын зорилго биелэлэн олж, ард иргэдийн уур бухимдал намдаж, бүгд амар сайхандаа жаргахандаа хэмээн бодтол үгүй байлаа. Юу болов, яав гэтэл эдгээр сарын дараа 16 дугаар Луи хаан гэр бүлээ дагуулан Францаас оргом зайлах гэж байгаад баригдав. Тэрээр хүсний арим бүрдүүлж, Париста иргэн ирээд төрийн эргэлт хийх мэрэгэн төлөвлөгөөтэй байж л дээ. Францад дахин химжээлшүүрэхэд хаанд засаг тогтоох нууц хуульдан гэж ойлгож байна. 16 дугаар Луи хаан энэ хэргийнхээ төлөө эх орноосоо урвсан химээх ял сонсож олны өмнө цаазлуулсан гонигт түүхт. 16 дугаар Луи хааны цаазлсан явдал Европын хаадыг гүн шоконд оруулсан. Үүнийг тэд Европын хаанд засагт нүүрлсэн хамгийн том аюул химээн зарлаж, Их Британь, Испан, Итали, Нидерланд, Орос, Португал, Унгар, Прус зэрэг улсуудаас бүрдсэн эвсэл Франц улстай дайн зарлах нь тэрээ. Энэхүү Францын химжээшүүрэхэд хаанд засаг 3 анги давхаргын систем бүхэлдээ нуран унсан түүхтэй. Уг нь хувьсгалчид анх гарч ирэхдээ эрх чөлөө, тэгш эрх, ахан дүүсэг ёс химээх зарчмыг мөрдөж байлаа. Эхлээд өөдрөг гой сайхан ураа байсан ч бодит амьдрал дээр хүчрхийлэл, улс төрийн хилмэгдүүлэлт, иргэний дайн, цусд яргаллын он жилүүдтэй золгосон юм. Олон мянган хүний амь насыг авч утсан энэхүү хүчрхийллийн он жилүүдийг төрийн эргэлтээр тасн зогсоосон нь 30 настай Наполеон Бонапарт байсан билээ. Францын хувьсгал Европын бусад гүрнүүдийн улс төрийн хүсэл эрмэлзлийг үндсээр нь өөрчилж 19-р зуун гэхэд энэ үйл явц дээд зэгтэй хүрлээ. Энэ үед аж үйлдвэрийн хувьсгал асар хурдтай өрнөж байсан нь ажилчин анги хэмээх цоошин нийгмийн давхарга үүсэх болов. Гэхдээ ажилчин ангийн ажиллах нөхцөл байдал маш тааруу, эрх нь байнга зөрчигдөж байлаа. Үүнийг шийдхийн тулд Францын философч Сэм Симон Францын хувьсгалын үзэл санаан дээр тулгуурлан өөрийн социализмын онолыг дэвшүүлв. Хожим Карл Маркс, Фридрих Энгельс нар гарч ирснээр түүний онолыг илүү боловсронгуй болгосон түүхтэй. Аж үйлдвэрийн хувьсгалаас үүдэн Европчууд тэв бүрд өөрсдийн империалист ноёрхлоо тэлж байлаа. Эдгээр ашиг сонирхлуудаас олж тэд 1914 оны дэлхийн 1-р дайнд татагдан орсон билээ. Орос орон хүртэл энэхүү дайнд асар их газар нутгаа алдсан бөгөөд үүнээс олж 1917 онд үүмэн самунд автаж эхэллээ. Чухам энэ байдлыг Ленин тэргүүтэй большевикууд гартаа авснаар хүн төрлөختний түүхийн онцгой үйл явдал болох Октябрийн хувьсгал эхэлсэн билээ.